Эрүүл мэндийн яам, Глобал сангийн дэмжлэгтэй дох сүрээгийн төсөл, Монголын сүрээтэй тэнцэх нийгэмлэг. Цээжний рентген зураг авахулахад юуг анхаарах вэ? Сүрээгээр аль хэрэгтэн гимтэж болох тул уушигний болон уушигний бус сүрээгийн үед дүр саншилгааны аргуудыг хэрэглэдэг. Үүнд гэрлийн шинжилгээ, соронзон үйлзүүрт шинжилгээ, компьютер томограф, хит тавиан шинжилгээ, бүх төрлийн дурангийн шинжилгээ багтана. Рентген шинжилгээ бол уушигний сүрээгийн оншилгооны үндсэн аргын нэг. Энэ нь бага хэмжээний цацраг туяа ашиглан хүний цээжний зургийг авдаг шинжилгээ юм. Цээжний рентген зургаар таны биед гарсан олон эмгэг өөрчлөлтийг шалгах боломжтой. Гэхдээ дүр саншилгааны дүгнэлт бол эцсийн онш биш. Хэрв та жирэмсэн эсвэл жирэмсэн байж болзошгүй бол энэ талаар эмч, техникчид урьдчилан мэдэгдэх хэрэгтэй. Ингэснээр таны хэвлийн хэсгийг шаргалгаас хамгаалж зураг авах боломжтой. Цээжний рентген зураг авахулахад биеэ хэрхэн бэлдэх вэ? Цээжний рентген зураг авахулахад үйлчлүүлэгч дүр саншилгааны техникчийнхээ зааврыг мөрдөхөн чухал. Цээжний рентген зураг авахулахын тулд бэлхүүснээс дээш хувцсыг тайлж, зориулалтыг халаад өмсүүлнэ. Хувцас гоёлын зүйлс нь зургийн чанарт нөлөөлж, гажилт үүсгэх тул бүсэлхийнээс дээших зүйлд гоёлыг тайлах хэрэгтэй. Эх зурдаас харсан зураг авахулахад гараа ташаанд аванга мөрөө урагш болгож, эсвэл хоёр гараа дээш өргөж, бүртгэгч хавтангийн өмнө эгцээрэ харж зогсоно. Техникчийн зааварчилгааны дагуу гүнзгий амьсгал авч хэсэг хугацаанд төгжнө. Хажуугаас харсан зураг авахулахад хажуу тийш эргэж, нэг мөрөө хавтан дээр байрлуулж, хоёр гараа толгой дээрээ өргөж зогсоно. Техникчийн зааварчилгааны дагуу гүнзгий амьсгал авч хэсэг хугацаанд төгжнө. Рентген зураг авахулахад ямар нэг өвдөлт, эвгүй мэдрэмж төрөхгүй. Цацраг биеэр нэвтрэхэд мэдрэгдэх зүйл байхгүй. Харин танд зогсох нь хүндрэлтэй бол сууж эсвэл хөвтөж зураг авахулах боломжтой.